Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр манай Дефакто Мэтгэлцээн эхэлж байна. Үндэсний олон нийтийн радио телевизээр шууд явж байна. Мөн фэйсбүүкээр шууд явж байгаа. Өнөөдөр манай Мэтгэлцээний сэдэв бол Монгол улсын Агаарын тээврийн салбарыг либералчлах нь зөв үү гэсэн ийм сэдвээр бид өнөөдрийн Мэтгэлцээнийг хийж байна. Бид мэрэгжлийн хоёр хүнийг урьсан байгаа. Үүнд миний баруун гар талд зөв гэж нотлож байгаа Содном цэрэнгийн Мөнхнасан зам тээвэр хөгжлийн яамны Агаарын тээврийн бодлогын хэрэгжүүлэх хэлтсийн дарга. За миний зүүн гар талд Няцаагч талаас намсрайжуугийн Н.Ганболд МИАТ-ийн Тэргүүн захирал. За юуны өмнө та бүхэндээ хоёр мэтгэлзэж байгаа хүнийхээ товч намтрыг танилцуулъя. Содном цэрэнгийн Мөнхнасан түрүү хэлсэн яамны Агаарын тээврийн бодлогыг хэрэгжүүлэх хэлтсийн дарга. За энэ хүн бол мэрэгжлийн нислэгийн удирдагч, боловсрол, шүтээсийн КТМ-с электроникийн инженерээр төгссөн, Таиландд иргэний нисхийн сургууль төгссөн, удирдлагын академид суралцсан, бизнесийн удирдлагад мөн Оросын холбооны улсын иргэний нисхийн их сургууль нислэгийн хөдөлгөөний удирдлагын бакалавр хийсэн хүн байна. За энэ хүн бол иргэний нисхийн ерөнхий газар үндсэндээ ажилласан нислэгийн удирдагч байсан, бүсийн нислэгийн удирдагч гэж ажил байна бас. Бүсийн удирдлагын хэлтсийн дарга одоо зам тээврийн 15 оноос хөгжлийн яамны Агаарын тээврийн бодлогыг хэрэгжүүлэх хэлтсийн дарга. За миний зүүн гар талд байгаа эрхэн бол намсрайжуугийн Н.Ганболд МИАТ-ийн Тэргүүн захирал гэж хэлсэн түрүү Агаарын хөлгийн ашиглалтын инженер мэрэгжилтэй Рига хотод нисхийн дээд сургууль Агаарын хөлгийн ашиглалтын инженер бакалавр магистр МИАТ техникч инженерээр ажиллаж ирсэн. Мөн МИАТ дахлах инженер, дараа нь иргэний нисхийн ерөнхий газар ерөнхий менежер хэлтсийн дарга, 10 оноос МИАТ-ийн аюулгүй ажиллагааны албаны дарга, 14 оноос МИАТ компани дэд захирал, тэргүүн дэд захирлыг хийж байгаа ийм хоёр эрхэм өнөөдөр Монгол улсын эдийн засгт онцгой үүрэг гүйцэтгэж байгаа уламжлал үүрэг гүйцэтгэх ирээдүйтэй энэ Агаарын тээвэр гэдэг чухал салбарын либералчлалын тухай ярих гэж байна. За мэдээж энэ сэдэв бол олонний дунд ихээхэн яригдж байгаа. Тийм амархан бас сэдэв биш. Гэхдээ Монгол улсын Агаарын тээврийг хөгжүүлэх нь бол манай эдийн засгийг солонгожуулах, орон нутгийг ижил дэгш хөгжүүлэх, аюул жуулчлалыг улам хурдцтай хөгжүүлэх чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн мэтгэлцээнийхэн журмын дагуу эхлээд манай хоёр тал өөрсдийнхөө санал бодлыг хэлнэ. Ер нь эхлээд яагаад либералчлах ёстой чөлөөлөх гэж ярьж байгаа энэ салбарыг буюу олон тоглогчтой болгоно гэсэн санаагаар ер нь либералчлал гэдгийг тус бүрдээ хүмүүс юу гэж үзэж байгааг ингэж эхэлж ярих юм аа. За ингээд юуны өмнө одоо 3 минутын дотор манай нотлож байгаа тал маань яагаад энэ Агаарын тээврийн салбарыг либералчлах нь зүйтэй вэ гэж үзэж байгаагаа танилцуулах болно. За баярлалаа. Юуны өмнө та бүхэнд өнөөрөө мэндийг хүргэе. За мөн сүүлийн үед зам тээврийн хөгжлийн яамнаас иргэн нисхийн салбар тэр дундаа Агаарын тээврийн салбарт бас хийж хэрэгжүүлж байгаа ажлууд, бодлогын чиглэлүүдийг хэлцэх боломж олгосон жаргал сайхан танд бас их баярлалаа. За тэгэхээр Агаарын тээврийн либералчлал гэдэг. Тэгэхээр Монгол улсад Агаарын тээвэр өөрөө одоо өнгөрсөн одоо 90 гаруй жилийн түүхтэй салбар. Бид дэлхийд тийм үү нөгөө ярьдаг далайд гарцгүй өргөн удам нутагтай хүн ам сэрэг суурьсан энэ олон нөгөө бид нар ярьдаг одоо нэр томьёоныхоо ард бид Агаарын тээвэртэй байх ёстой юу үгүй юу гэдэг нэг асуудал. За хэрэг бид Агаарын тээвэртэй байх гэж байгаа бол өнөө цагийн дэлхийн олон улс бүс нутгийн одоо чиг хандлагыг даган хөгжсөн хүчирхэг бие даасан Агаарын тээврийн салбартай байх ёстой. За энэ Агаарын тээврийн либералчлал гэдэг маань өөрөө юу яриад байгаа юм бэ гэхээр үндсэндээ 1990 оноос хойш дэлхийн нийтээр либералчлал гэдэг энэ сэдвийг хөндөж эхэлсэн. Ялангуяа одоо худалдааны салбаруудад. Тэгэхээр энэ либералчлал гэдэг маань Агаарын тээврийн салбарт хизээ одоо бие улсын бид одоо хаана явсан бэ гэдгийг бас өнөөдөр хэлцэхэд цаг хугацааны хувьд бол одоо бас зайлшгүй шаардлага үүсчээ гэж үзэж байгаа. Тэгэхээр либералчлал гэдэг өөрөө альва хориг саадыг арилгах, одоо хязгаарлалтыг багасгах гэсэн юм нэр томьёо. Тэгэхээр Агаарын тээврийн салбарт ерөөсөө 3 үндсэн чиглэлийн либералчлалын
яригдж байгаа. Нэг хамгийн нэгдүгээрт бол ерөөсөө энэ агаарын тээвэрлэгчийн одоо хязгаарлалт байна. Хоёр улсын хооронд байгуулагдсан агаарын харилцааны хэлтсийн хүрээнд агаарын тээвэрлэгчийн тоо эзэмшигч. За хоёрдугаарт агаарын хөлгийн одоо түрээсийн асуудал. За гуравдугаарт агаарын харилцааны хэлтсийн хүрээнд хоёр улсын хоорондын нислэгийн давтамж, багтаамж одоо тээвэрлэгчийн тоог тусгасан ийм хязгаарлалтууд байдаг. Тэгэхээр бид өнгөрсөн хугацаанд Монгол улс нийтдээ 39 оронтой агаарын харилцааны хэлтсээр байгуулсан. За энэ хүрээнд бид нэр тухайн улс болгоны одоо зах зээлийн багтаамж, мөн одоо өрсөлдөх чадвар, нийт одоо салбарын онцлогоос хамаарсан одоо янз янзын хязгаарлалтуудыг хийж ирсэн. За өнөөдөр бид нэр анх удаа одоо иргэн засгийн салбар тэр дундаа агаарын тээврийн салбарт бас сүүлийн хэдэн жилийн өсрөнгөө хөгжлийн ийм үед явж байна. Монгол улс анх удаа 200 гаруй зорчигчийг олон улс болон орон нутгийн одоо агаарын тээврт үйлчлэгийг үзүүлсэн. За тэр дундаа бидний одоо өнөөдрийн нэг чухал сэдэв болох агаарын тээврийн салбарын агаарын тээврийн үйлчлэгээ үзүүлж байгаа тухайлсан чиглэлүүдийг бид бас зайлшгүй энэ либералчлах шаардлага байна уу гэсэн ийм одоо зорчигчдын ард түмний ийм хүсэлт байна гэж харж байгаа. За энэ дотор бол энэ МИАТ компани үндэсний агаарын тээвэрлэгчийн одоо үйлчлэгээ үзүүлж байгаа чиглэлүүд байна. Энэ чиглэлүүдийг бол бид өнгөрсөн 2013 онд бол төрөөс иргэний засгийн салбарт 2020 он хүртэл баримтлах бодлогын бичиг баримтанд тусгаж өгсөн. За энэ бодлогын бичиг баримтан дээр Бээжин, Сеул гэсэн хоёр чиглэлийг бол бид үндэсний агаарын тээвэрлэгчдэд үндсэндээ одоо дан ганц үйлчлэгээ үзүүлэх ийм боломжийг олгож өгсөн. Өнгөрсөн одоо 2-3 жилийн хугацаанд бид юу харж байгааг бол энэ хоёр чиглэлд маань үндсэндээ олон улсын үйлчлэгээ агаарын тээврийн үйлчлэгээний 30 орчим хувь нь шууд одоо Улаанбаатар, Сеулийн чиглэлд үүсэж байна. За Бээжингийн чиглэлд бол үндсэндээ 20 орчим хувь нь. Ингээд энэ хоёр зөвхөн энэ хоёр чиглэл бол одоо олон улсын зорчигч урсгалын 53% эзэлж байгаа ийм хоёр чиглэл байна. Тэгэхээр энэ хоёр чиглэлийг бид цаашдаа одоо ард түмний хүсэж байгаа хамгийн аюулгүй, найдвартай, хүртээмжтэй хямд ийм агаарын тээврийн үйлчлэгийг үзүүлэх шаардлага байна гэж үзэж байгаа. За та хоёр бивэнд гол санааг нь тэмдэглэж аваад эргээд асуулт тавих боломж гарна шүү заа. За та өөрийнхөө үзэл бодлыг яагаад энэ либералчлах өнөөдөр болоогүй юм уу эсвэл буруу гэж үзэж байгаа юм бэ? За юуны өмнө та бүхэнд энэ өрөө мэндийг хүргье. За С.Мөнхнасан дараа ерөнхийдөө либералчлын талаар бол бас тодорхой ойлголтыг өгчлөө. Тэр утгаар нь зүгээр одоо МИАТ компанийнхаа байр суурийг бол бас шууд тайлбарлаад хэлээ явчих зүг бахаа гэж бодож байна. За МИАТ компани байр суурь бол агаарын тээврийн либералчлал бол байх ёстой. Гэхдээ хамгийн гол нь үе шаттай явах ёстой л гэсэн байр суурьтай байна. Яг одоогийн байдлаар бол агаарын тээврийн салбарт бол либералчлал бол явж байгаа, явсаар ч ирсэн, цаашдаа ч гэсэн явах бах. МИАТ компани бол өнөөдөр 100% төрөмжт компани. Гэхдээ бол МИАТ компани бол бизнесийн үйл ажиллагаа болж байгаа. Бизнесийн байгууллага гэдэг утгаараа биднэрт бол хоёр үндсэн зорилго байж байгаа. Нэгдүгürt агаарын тээврийн компани гэдэг утгаараа хамгийн гол нь зорчигч үйлчлүүлэгчтэй бид нар аюулгүй найдвартай, тав тухтай үйлчлэгийг үзүүлэх ёстой. Хоёрдугаар төрөмжийн компани гэдэг утгаараа бид нар үр ашигтай ажиллах ёстой. Энэ хоёр зорилгынхаа хүрээнд бол МИАТ компани бол үйл ажиллагаа ингээд зохицуулаад ажиллаа явж байгаа гэж ойлгож байна. За өнгөрсөн хугацаанд бол МИАТ компани бол өөрийнхөө үйл ажиллагаанд бол шинэ чиглэлүүдийг нээх, за та бүхэн мэдж байгаа Бангкок, Бусан гэдэг өнгөрсөн онд нээсэн нислэгийн давтамжуудаа одоо байгаа чиглэлүүдээр нислэгийн давтамжуудаа нэмэх, маркетинг борлуулалт зорчигч бүртгэлийнхэн одоо бид нар системийг бол шинжилээд Амадей өсгсөн одоо шинэ систем рүү шилжлээ. За мөн одоо Cathay Pacific гэдэг одоо дэлхийн одоо томоохон нэг авиа компанитай бол код хуваа эзэмших гэрээг бол амжилттай байгуулад энэ үйл ажиллагаа маань бол одоо үндсэндээ үр өгөөж ингээд явж байна. За үндсэн одоо хуваарь нислэгийн одоо үйл ажиллагаануудаас гадна МИАТ компани бол экспортод чиглэсэн үйл ажиллагааг бол нэлээх чиглэлээр бол нэмж явуулж байгаа. Энэ маань бол одоо компани одоо нэмэлт одоо орлогын их үүсвэрүүд бол бүрдэж байна гэж бас ойлгож болно гэж бодож. За энэ дотроо бол одоо манай техникийн газар дээр бол гадны одоо агаарын тээвэрлэгчдийн онгоцнуудын засвар үйлчлэгийг бол хийж байна. Одоо яг манай дээр бол гадны 55 дахь онгоц үйлчлэгэнд ороо явж байна. За агаарын үлгийнхаа ашиглалтыг нэмэгдүүлэх гэдэг утгаараа бид нар улирлын чанартай одоо гадны нойтон төрөөсийн нислэгийг бол хийж байгаа. За дараа нь бид нар одоо МИАТ компани мэргэжлийн болсон хүчнүүдийг бол гадны одоо
авиа компани байгууллагуудад бол урилгаар очиж ажилуулах тэр ажлуудыг бол ингээ хийгээ явж байгаа. Үндсэндээ бол МИАТ компани бол өөрийнхөө үйл ажиллагаа үйлчлэгийг бол гадагшаа экспортлох бол үйл ажиллагаануудыг бол явуулж байна. За тэгээ дөрөв хэсэг МИАТ компани бол бизнесийн байгууллага. Бизнесийн байгууллага гэдэг утгаараа бол хамгийн гол одоо үндсэн одоо нэг тулгуур хүчин зүйл бол бид нар бизнесийн төлөвлөлтийг бол зөв хийх ёстой. Бизнесийн төлөвлөлтийг хийхэд тулд бол хамгийн гол нь бизнесийн орчин нөхцөл эрх зүй гэж бид нар харж байгаа. За эрх зүй гэдэг талаас нь бол Н.Ганболд дарга хэлсэн 2020 он хүртэл иргэний засгийн салбарт төрөөс баримтлах бодлогын бичиг баримт гэдэг. За өмнө нь бол 2014 он хүртэл бол МИАТ компани бизнес төлөвлөгөөнүүдийг бол дандаа одоо гадны компаниудаар тухайлах юм бол одоо Кореанаар за Сэдэв, GR гэсэн компаниудаар бол хийлгэж ирсэн. Тэгээ энэ төлөвлөгөөнүүдийг бол МИАТ компаниудаа бид хүн бол ерөнхийдөө бол бас үнэлсэн байгаа. За тэгээд одоо гадны байгууллагуудаар хийлгэсэн бизнес планы хэрэгжилт төлөвлөгөөний хэрэгжилт бол үндсэндээ нэг 50-60% байдаг юм байна. Дээр нь хахад гадны байгууллагаар хийлгэхээр нэмэлт зардал гардаг. Тэгвэл бид нар 15-аас 17 оныхоо бизнес планыг бол 14 онд бид нар өөрсдөө одоо боловсруулад ингээд сая бол 17 оны сүүлээр бол энэ 3 жилийн төлөвлөгөөг бол дүгнсэн байж байгаа. Тэгэхээр энэ 3 жилийн төлөвлөгөө бол түрүүний ярьсан одоо 20 он хүртэлх бодлогын бичиг баримтанд бол тулгуурлаж ингэж шийгдсэн. Тэгээд энэ одоо бизнес планы зүгээр одоо үндсэн зүгээр хэрэгжилтийг зөв нэг тоогоор хэлэх юм бол 14 онд өнөөдөр манай МИАТ компани бол хасах 50 тэрбумын алдагдaltaй байсан компани 17 онд нэмэх 50 тэрбум болж ирсэн баг. Тэгэхээр бол энэ бодлогын бичиг баримт МИАТ компани өөрсдийн боловсруулсан бизнес төлөвлөгөө бол үр ашгаа өгөө явж байна гэж бас харж болж байна. Нэгэнт одоо бид нар өмнөө одоо 20 он хүртэл бодлогын бичиг баримт байгаа учраас дараагийн 18-аас 20 оны бизнес төлөвлөгөөг одоо саяхан батлуулаад нэг сартаа бид нар төлөөлөл удирдах зөвлөлөөрөө ингээд батлуулсан. За энэ төлөвлөгөө бол бас л 20 оны бодлогын бичиг баримтанд ингээд тулгуурлаа явж байгаа. Тэгэхээр МИАТ компани хамт олон бол яг нь ер нь бол энэ либералчлалтай холбоотой бүх хамт олнороо бол хэлэлцэж ярилцсан, менежерүүдийн төвшөндөө хүртэл ярьсан. Тэгэхээр нэгэнт энэ 20 оныхоо бодлогын бичиг баримт байгаа юм чинь бид нар эндээ үндэслээд үндсэндээ ингээ үйл ажиллагаанууд бол төлөвлөө явъя гэдэг. Одоо 20 он хүртэл одоо манай хамгийн гол хийгдэж байгаа ажлууд гэх юм бол МИАТ компани агаарын хөдөлгөөний парк шинжилт байж байгаа. За та бүхэн мэдж байгаа 19 оны 1 сараас эхлээд манай одоо агаарын хөдөлгөөд одоо шинжилэгдэж солигдно. Үндсэндээ 4 агаарын хөдөлгөөний бол гэрээ хийгдсэн. 20 оны 2 сар хүртэл 4 онгоц орж ирнэ. 20 он гэхэд бол МИАТ компани агаарын хөдөлгөөний дундаж наслалт 2.3 жил буюу дэлхий дээр бол үндсэндээ хамгийн залуу агаарын хөдөлгөөтэй авиа компаниудын нэг болж ирж байгаа. Энэ маань бол одоо үндсэндээ бидний тэр одоо ирэх 3 жилийн төлөвлөгөө бодлогын бичиг баримтандаа үндэслэн ийм одоо төлөвлөгөө бол явж байгаа. За мэдээж энэний хажуугаар бол одоо шинэ эсэх бодол руу нүүх гэсэн ер нь бол томоохон ажлууд бол энэ төлөвлөгөөнд орсон. Тэгэхээр бид нар хамгийн гол нь либералчлал бол зөв. Гэхдээ үе шаттай гэдгийг бол эхний ээлжинд бол МИАТ компани санал бол энэ 20 оныхоо бодлогын бичиг баримтыг бол ямар ч гэсэн хэрэгжилт үр дүнгийн бол харуул яасан юм бэ? Энийг ямар ч гэсэн дүгнэе. Энэ маань одоо өгөөж өгсөн юм уу өгөөгүй юм уу гэдэг дээр бол эхний үе шаттай харуул яасан юм бэ гэсэн ийм л саналтай байж байгаа. За та хоёр саяхан ярьсан төвшөнд бие биенээс асуулт тавих. Одоо за байвал тавьж болно. Агуу би та хоёрын дунд нэг юм хэлмээр байна. Тэр юу гэхээр саяхан иргэний агаарын тээврийн удирдах ажилтны зөвлөгөөн болсон байна. 2 хоног ажиллаад ганц МИАТ ч биш те ер нь аялал жуулчлалынхан оролцуулж байгаа. Тэгээ ямар шийдвэр ямар яриа гарч ийн гэхээр энэ 2020 он хүртэл энэ бодлогоо эргэж харахгүй болохгүй байна гэсэн ийм дүгнэлт баримт яригдсан байгаа. Танай холбогдох хүмүүс оролцоод. Тэгэхээр юу энийг товч танилцуулахгүй та тэр яагаад одоо ийм 2020 он хүртэлх баримт бичгээ одоо өөрчилё. Одоо энэ хаврын чуулганаар энд өөрчлөлт оруулаад бид одоо энэ либералчлах ажлыг эхэлмээр байна гэж одоо танаас сайд өөрөө танилцуулах хийсэн байна лээ. Удирдах газрын чинь дарга энийг дэмжиж ярьсан байлээ. Энийг та нэг тайлбар яагаад ийм шийдвэр гарсан бэ? Тэгэхээр түрүүн би хэд хэдэн статистик мэдээд урдсан. За ялангуяа энэ зорчигч урсгалын тоо дээр бид бол цаашдынхаа одоо агаарын тээврийн салбарын зах зээлийн багтаамж, одоо хүртээмж, за ялангуяа сүүлийн үед бас ард түмний дунд яригдаад байгаа үн тарифын асуудлуудыг бол бид нар тооцоосоор арга байхгүй нөхцөл байдал үүсэж байна. Энэ либералчл гэдэг зүйлийг бид хийхээр ямар одоо эрэг талууд үүсэх юм бэ гэдэг. Тэгэхээр бидний нөгөө хүсэж байгаа зөв агаарын тээвэр буюу мэдээж хамгийн хүртээмжтэй шинэ чиглэл нээгдэнэ, шинэ одоо давтамжууд нээгдэнэ, давтамжууд нэмэгдэнэ. За мөн шинэ үйлчилгээнүүд, агаарын тээврийн салбар шинэ үйлчилгээнүүд бий болно. За үүнийгээ дагсан одоо агаарын тээврийн салбарын шууд хамаардаг одоо аялал жуулчлалын салбар нэмэгдэнэ. Тий.
Тийм учраас зорчигч урсгалаа нэмэгдүүлээ. Тэхийн тулд бид нар олон онгоцыг нисгэх боломжийг өгөхийн тулд бид хийнэ гэж хэлж байгаа. Танаас ийм асуулт байна. Та МИАТ компанийг товчхон танилцуулах уу? Өнөөдрийн байдлаар хэдэн хүн ажилдгийг, хэдэн онгоц байдгийг, тэгээд тэр нэг суудлын ерөнхий зардал нь бусад авиа компаниудтай харьцуулахад ямар байдгийг энэ тухай товчхон танилцуулахыг гэж. Зөв товчхон л ярил л да. Өнөөдөр бол МИАТ компани одоо оронтой бол төлөөлөл өдөртөх зөвлөлөөр батлагдсан. доогоор бол 676, түр ажилтнтайгаа бол 800 гаруй хүн ажиллаж байгаа. Түр ажилтан гэдэг дээр бол та бүхэн мэдж байгаа. Ер нь бол ингээ агаарын тэргийн компани үйл ажиллагаа бол улирлын чанартай байдаг учраас бид нар бол зуны хугацаанд бол түр ажилтан авч ерөнхий ачааллаа бол дааж гардаг. Өнөөдөр МИАТ компани бол 6 агаарын хөлөвтэй 2767, 4 жишгийг 737 онгоцтой, үндсэн 8 чиглэл, дотоодын 1 чиглэлд бол захиралах нислэгийн үйл ажиллагаа явуулж байгаа. За МИАТ компани бол өнөөдөр одоо яг агаарын харилцааны хэлтсээрүүдийн хүрээнд үндсэндээ бол одоо хамгийн дээд одоо хэмжээнд нь хүрсэн үйл ажиллагааг бол бүр явуулж байна гэж бас хэлж болох байх. Тухайлх юм бол өнөөдөр одоо засгийн газрын хэлтсээрээр одоо Монгол солонгосын хооронд бол нэг талаас 6 гэсэн давтамжаар явна. Бид нар бол тэр 6 гэсэн давтамжийг бол бүр ингээд яг одоо бүх одоо жилийн туршид бол ашиглаж байгаа. За Гонконгийн чиглэл дээр их юм бол одоо түрүү хэлсэн нөгөө бид нар Cathay Pacific код одоо хувааж эзэмших гэрээ байгуулснаас хойш бол манай Гонконгийн урсгал бол ер нь бол нэлээд эрчимтэй нэмэгдэж байгаа. За тэгээ биднэрт бол одоо шинэ Гонконгийн чиглэл дээр бол шинэ давтамжаа нэмэх зайлшгүй шаардлага байгаа. Гэтэл яг энэ дээр бол 5 давтамжаас бол илүү нэмэх ямар нэгэн боломж бол байхгүй байна гэдэг слот бол нэмж бололтгүй. Гэх мэтлэн хүндрэл бол байна. За Хятадтай бол яг хэдийгээр бол одоо 21 гэсэн давтамж байгаа ч гэсэн яг одоо бид нар ингээд нислэгийн хуваар ингээд авахд бол үндсэндээ цагийн хуваар тал дээр бол жаахан тийм хүндрэлтэй юмнууд бол үүсдэг. Тэгээд бол яг МИАТ компани одоо дөрөвнийхөө одоо ярьсан тэр төлөвлөгөөний хүрээнд гэх юм бол одоо шин чиглэлүүд хамгийн гол нь бид нар давтамжаа нэмэгдүүлэх мэдээж одоо нислэгүүд нэмэхэд бол аль болох алдагдaltaгүй одоо алдагдал багтаагаар явах хэрэгтэй гэсэн чиглэлийг бол баримтлаа явж байгаа. За сая бас тэр үн тарифын хувьд бас ярьж ах шиг байна. Ер нь бол зүгээр МИАТ компани үнийг бол тарифыг бол байнга өндөр гэж ярьдаг. Яг бодит байдал дээр ингээ харах юм бол бид нар одоо нисэж байгаа чиглэл болгонд өөрийнхөө өрсөлдөгч авиа компаниудаас бол дандаа хямд тарифаар явж байгаа. Хэрвээ боломжтой бол одоо шууд интернетээр ороод онлайн ороод яг одоо юу гэдэг нэг сарын дараагч гэдэг юм уу те эсвэл 15 хоногийн дараах билетийг ингээ харахад бол яг МИАТ компани яг нэгдүгürt нь одоо хямд үнэтэй байна уу хоёрт нь байна уу гэдгийг бол бас харах боломжтой байхаа гэж бодож байна. Өрсөлдөгч компани гэдэг маань Сөүл, Бээжин хоёр дээр хэн өрсөлдөж байна? Одоо Бээжин дээр бол одоо МИАТ одоо Бээжин нисэж явах нөгөө талаас Air China. За Сеулийн чиглэлд бол одоо Korean Air. За Европын чиглэлд гэх юм бол одоо Turkish Airflot гэх мэтлэнгээр зүгээр бид нар ингэж харж байгаа. Энэ компаниудтайгаа ингээ харьцуулаад үзэх юм бол үн тарифын хувьд бол МИАТ компаниг бол дандаа бага явж байгаа. Тэгээд дээр нь бол одоо ямар ч авиа компани тариф бол ер нь бол нөгөө цаг хугацаанаас хамаарсан, худалдаж авж байгаа нөхцөл юмнаас хамаарсан янз бүрийн одоо хувилбартай байдаг. Өнөөдөр МИАТ компани бол тухайлах юм бол чинь 22 төрлийн тариф бол мөрдөө явж байгаа. Хэрвээ одоо юу гэдэг одоо манай зорчигч одоо өөрийнхөө ажил төрлийг эрт төлөвлөөд нэг сарын өмнө ч гэдэг юм уу болж игэл бүр одоо эрт авах юм бол манай хамгийн одоо хямд тарифыг бол авах боломжтой. Өнгөрсөн зүгээр 2017 оны байдлаар зүгээр жишээ аваад ярихад бол манай одоо борлуулалтын 60 орчим хувийг бол хамгийн хямд тарифаар бол хийгдсэн байж байгаа. Тэгэхээр бол дахиад хэлэхэд бол МИАТ компани тариф бол ер нь бол өндөр биш ээ. Яг одоо бусад компанитай харьцуулахад бол дандаа доогуур байгаа л гэж. Яг асуудал нь нөгөө Улаанбаатар Сөүл хоёрын нислэг одоо энэ билет чинь Сөүлээс Канада ороод бусаад ирэх билеттэй ойролцоо байна гэж одоо хүмүүс яриад гомдол гаргаад байна шүү дээ. Баруун Америк, Хойд Америкт амьдарч байгаа хүмүүс жишээвэл тийм ээ. Тэгэхээр энэ яагаад тийм баг юм? Энэ бол яг одоо нислэгийн сегментээсээ бас өөр л дээ. Одоо шинэ юу гэдгийг холын зай нислэгийг яг ямар агаарын хөлгөөр үйлдэж байна. За нэг одоо суудалд оногдох зардал гэдэг өөр. Манайх бол яг одоо Улаанбаатар Сеулийн хооронд яг ямар агаарын хөлгөөр явж байна, ямар сегментийн нислэг хийж байна. Энэ бол бас тооцооллууд нь өөр. Тэгэхээр юу гэдэг Улаанбаатараа Сеул орж байгаа зайг Сеулээс цаашаа Америк орж байгаа зайтай бол харьцуулж бол болохгүй л дээ. Яг тухайн чиглэл дээр нь яг одоо хоёр компани нисэж байгаа бол тэр одоо хоёр компани аль нь үнэтэй, аль нь одоо боломжийн үнэтэй байна гэсэн байдлаар харьцуулна гэхээс биш өөр чиглэлүүдийг харьцуулна гэдэг бол өөр. Тэгээ энэ дээр бол бас юу гэдэг одоо нөгөө low cost airline гэж ярьдаг те. Тэрийг бол одоо full service буюу яг одоо МИАТ компани явуулж байгаа үйл ажиллагаатай бол бас харьцуулж болохгүй. Яг гэх юм бол МИАТ компани явуулж байгаа үйл ажиллагаа ер нь бол одоо full service чинь бол хамгийн нэгдүгürt аюулгүй ажиллагаа. Аюулгүй ажиллагаанд зарцуулах зардал бол мэдээж бүрийн хэмжээгээр бол явагдаж байна л гэж ойлгож байна. Low cost дээр бол энэ асуудал бол бас жаахан өөр шттэ. Гэх мэтлэнгээр зүгээр зарж байгаа одоо зардалч гэдэг юм уу тэр бүх талаас нь харж бас үзэх хэрэгтэй байх л гэж бодож байна. За ийм нөхцөл байдалд
либералчлаа гэлээ. Танай гаргасан баримт бичгээр, танай баталсан баримт бичгээр Улаанбаатар сүүл, Улаанбаатар Бээжинд өөр авиакомпани орлоо гэж бодъё тийм ээ. Тэгэхээр ямар өөрчлөлт гарахын саяын та одоо энэ үнийг одоо ийм байхаас шаарахгүй гэдгийг та бүхэн бодлогын хэмжээнд яаж харсан байна? Тэгэхээр либералчл гэдэг зүйлийг бид одоо анх удаа ярьж байгаа юм шиг л дээ. Бид өнөөдрөөрөө либералчл дунд яваа. За 2011 онд бид USA-д байгуулгаар либералчлалын одоо судалгааг хийсэн байдаг. Монгол Улсын агаарын тээврийн салбарт одоо либералчлалыг хийвэл ямар эерэг нөлөөллүүд гарах нь, сөрөг нөлөөллүүд гарах нь. За эерэг нөлөөлөл дотроо бол тухайн судалгаан дээр бол 2011 оны байдлаар зорчигч урсгал маань шууд одоо 110% нэмэгдэх боломж байна. За үн тарифыг бол нэг 40 орчим хувиар бууруулах боломж байна. За нислэгийн одоо давтамжууд, зах зээл том нь бол үндсэндээ 20 орчим хувь ингээд тэлэх боломж байна гэсэн ийм одоо судалгааны баримт бий. За сөрөг тал буюу одоо тийм МИАТ компани ялангуяа одоо агаарын тээврийн компаниудад нөлөөлөх нөлөөлөл нь Монгол Улсын агаарын тээврийн компаниуд өршөлтөнд орно. За энэ өршөлтөнд мэдээж тодорхой хэмжээний бэлэн байдал байх ёстой. Энэ байдал хэр одоо хангалттай байна вэ гэдгийг бас тодорхойлох ийм цаг хугацаа өнгөрсөн хугацаанд байлаа. За нэгэнт либералчлал гэдээ яриад ирэхээр одоо бидний үндэсний агаарын тээвэрлэгч МИАТ компани. Тэр МИАТ компаниг шууд одоо сая жишээ нь одоо нэвтрүүлгийн маань зарал тарахтаа МИАТ компаниг ховжлох нь зөв үү гэдээ асуусан. Бас манай салбарынхныг нэлээдгүй талцуулаад бас авлаа. Тэгэхээр энэ либералчлалын нэг одоо үндсэн хүчин зүйл юу орж ийн гэхээр бид үндэснийхээ агаарын тээвэрлэгчийг өрсөлдөх чадварыг сайжруулах ёстой. Энэ өрсөлдөх чадварыг бид сайжруулахын тулд нэг арга хэмжээ нь бол менежментийг сайжруулах ёстой. Боловсруучны бодлогыг сайжруулах ёстой. Энэ хүрээнд бол бид өнгөрсөн одоо хугацаанд зам тээврийн хөгжлийн амн дээр бодлогын чиглэл гаргахад бол энэ МИАТ компани ховчлын асуудлыг бас ярих нь зөвхөн зүйтэй маа гэсэн ийм одоо бодлогын чиглэлийг ярьсан. За бид нэр одоо олон улсын бусад байгууллагууд мөн бусад улс орнуудын туршлагаас харахад бол энэ үндэсний агаарын тээвэрлэгчийн тодорхой хувийг одоо ховчилсан ийм практикууд бол байна. За тэр дундаа бол бас ховчилснараа бас энэ өрсөлдөх чадвар нь сайжирсан, зах зээл нь томорсон тийм нөгөө хүсэж байгаа бидний хүсэж байгаа агаарын тээврийн салбарыг бий болгосон ийм тохиолдлууд байгаамаа. Тэгэхээр МИАТ компанийн хувьд бол бид хэд хэдэн хүчин зүйлүүд байгаа. За төрөөс хамааралтай хүчин зүйлүүд бий, компани дотоод үйл ажиллагаанаас хамааралтай хүчин зүйлүүд байгаа. За мэдээж энэ дээр бол түрүүн МИАТ компани үн тарифын асуудлыг ярьж байна. Бас үнэхээр бид бол бас тооцох ёстой нэг зүйл бол шатхууны асуудал. Өнөөдөр МИАТ компани бол дэлхийн зах зээлээс ойролцоогоор 20-25% үнэтэй шатхууныг хэрэглэдэг. Хоёрдугаарт МИАТ компани парк ашиглалт. Нэм одоо 6 онгоцноос 5 нь түрээсийн онгоц байх жишээтэй. За 3 дугаарт биднээс үл хамаарсан валютын ханшийн эрсдлүүдийг нуруунд дээр өөрөө явж байгаа. Ийм эрсдлүүд бол байгаа. А нөгөө талаар бид төр МИАТ компани үндэсний агаарын тээвэрлэгч энэ либералчлалд оруулахын тулд одоо ямар бодлогоор дэмжих ёстой бэ гэдгийг бид өнгөрсөн хугацаанд одоо салбарын зөвлөлт одоо удирдах ажлын зөвлөгөө хийлээ. Бид даасан бас зөвлөгөөнүүдийг хийлээ. Энэ дээр бид бүх тал оролцоотой, бүх талын оролцоотойгоор ярьж байна. За ялангуяа одоо аялал жуулчлалынхны ярьдаг тийм үндсэндээ Монгол Улсын агаарын тээврийн үн тариф өндөр байгаагаас Монгол Улсын аялал жуулчлал хөгжихгүй байна гэдэг энэ асуудлыг бид нэр одоо 2 сар орчмын хугацаанд яриад хоёр талтай байгаа маа гэдэг бол шийдлэг бол олсон. Нэг дотоодын аялал жуулчлалын компаниуд маань нэгдэн нийлэх ёстой. Одоо нислэгийн захиалга, зорчигч урсгалаа урьдчилж төлөвлөх ёстой. Энийг агаарын тээврийн компаниудтай одоо гэрээ эрх зүйдээ тусгаж өгөх ёстой. За агаарын тээврийн компаниуд маань мөн энэ аялал жуулчлалын урсгалыг бас тооцоод дотоод үйл ажиллагаагаа энэ аялал жуулчлалын урсгал руу чиглүүлэх ийм одоо харилцан одоо хамтран ажиллах юм зайлшгүй шаардлагатай байна гэдэг юм дүгнэлтэнд хүрсэн. Тэгэхээр ийм үзэл бодол, ийм ярилцлага болсон байхад чинь танах чинь одоо Улаанбаатар сүүл дээр Солонгосын 2 компани байгаа тийм ээ. Асиана, Кореане гэдэг. Асиана одоо тэдний сонин дээр удаа нэг удаа гарсан шүү дээ. Энэ Кореане МИАТ 2 өөр хүн нисэхгүй байна. Монголын иргэний агаарыг удирдах газрынхан өөр зөвшөөрлөхгүй байна. Бид нисмээр байна гэж Асиана гараад ирсэн. Хэрвээ тэдэнд за зөвшөөрөл өгчлөө гэвэл юу болно гэж
бидний үнд чивэл энэ ямар маягаар нөлөөлөх вэ? Танай компани үйл ажиллагаа. За зөв солонгосын зах зээл дээр бол яг өнөөдөр одоо Монголын талаас МИАТ, солонгосын талаас Кореанаар энэ бол яг одоо хоёр улсын засгийн газрын хоорондох хэлтсийн өрөөнд л явж байгаа асуудал. Түүнээс одоо юу гэдгийг за одоо МИАТ компани зүгээс одоо ASEAN-ыг нисэхгүй энэ төр гэсэн тийм бол байхгүй. Зүгээр энэ дээр бол хамгийн гол нь одоо яг түрүүн бас аялал жуулчлалын гэж ярьж байгаа шиг байна. Аялал жуулчлалтай холбож үзэхэд бол яг манай аялал жуулчлалч дээр манай иргэний засгийн салбарын өөрийнх нь одоо нислэгийн үйл ажиллагаа ч гэсэн тэр дэндүү улирлын одоо хамааралтай шүү дээ. Зөвхөн 7-8 сар гэдэг. Тэгэхээр зөвхөн бид нар одоо энэ либералчлах гэдэг дээр бол одоо юу гэдгийг тэр зөвхөн одоо улирлын одоо хит хамаарлыг харж ярих нь бас зөв буруу юу гэдгийг бол бас бодох хэрэгтэй байхаа гэж бодож. Тэгээ нөгөө талдаа бол яг аялал жуулчлалын бол одоо юу гэдгийг Агаарын тээврийн одоо тариф хит өндөр учраас аялал жуулчлалын одоо юу гэдэг нь жуулч нэмэгдэхгүй байна ч гэх юм уу те. Тэгэхээр энэ дээр бол бас магадгүй нөгөө талаас нь харах юм бол яг одоо энэ дээр Агаарын тээвэр наахдаг ч юм уу, яг аялал жуулчлалын салбар наахдаг ч юм уу. Мэдээж Монголд ирэх жуулчид өнөөдөр байх юм бол тэрийгээ дагаад мэдээж Агаарын тээврийн компаниуд онгоцныхоо тоог нэмэгч гэдэг юм уу, нислэгийн улам нэмэгдүүлэгч гэдэг юм. Ийм боломжууд бол байна гэж харж байгаа. Зүгээр энийг зөв нэг тоогоор хэлэхэд бол өнөөдөр МИАТ компани яг дундаж суудлын ашиглалт бол 77-78% таа байж байгаа. 100% бол биш. Тэгэхээр бидний нийлүүлэлт бол ямар ч сан эрэлтээсээ бол илүү байна гэдгийг бол энэ тоогоор бол бас баталж чадах болов гэж хэлээ. Нийлүүлэлт нь эрэлтээсээ илүү байна. Тэгэхээр зундаа бол онгоц суудлах хүрэхгүй байна. Өвөлдөө болохоор зорчигч хүрэхгүй байна, тийм ээ. Тэгээ энийг арилгахын тулд харин ч олон хүмүүс нисээд тэд нар аялал жуулчлалын компани хавар намартад зориулсан шинэ бүтээгдэхүүн гаргаад ингээд олон хүмүүс шинээр зах зээлийг бий болгоод ингээд явах хүсэл эрмэлзэл байгаа шүү дээ. Энийг та яаж харж байна? Энэ дээр бол хамгийн гол нь сая С.Мөнхнасан дарга хэлж байна. МИАТ компани өнөөдөр 6 онгоцны 5 түрээсийн онгоц гэдэг. Тэгэхээр түрээсийн онгоц гэдэг дээр бол одоо ямар ч онгоцны тогтмол зардлууд гэж байдаг. Тэгэхээр бид нэр дээр одоо нислэг багтаа үед хэрвээ одоо зуныхаа нислэгийг хараад бид нар зундаа 10 онгоцоор нислэгийн үйл ажиллагаа явууллаа гэхэд бусад одоо үндсэндээ одоо жилийн 10 сард тэр онгоцнуудын ашиглалтыг бид нар яаж хийх вэ? Тогтмол зардлууд бол байдгаараа л байсаар байна. Тэгэхээр тэр бид нар одоо зуны тэр нэг сар хагасын хугацаанд за одоо бүр хамгийн одоо дээд нь 2 сарын хугацаанд бид нар тэр онгоцнуудаар үйл ажиллагаа явуулсан ч гэсэн жилийнхээ нийт зардлыг бол хаах ямар ч боломж байхгүй байгаа байхгүй. Өнөөдрийн манай 6 онгоцыг ч гэсэн ингээ хараад үзэх юм бол зуны ашиглалт бол бүр дээд зэрэгээр яваад яг одоо намар өвөлдөөх юм бол манай 6 онгоцны ашиглалт бол бас тийм өндөр биш. Тэр утгаар нь бол яг бид нар бол бас өөр үйл ажиллагаанууд явуулаад онгоцныхаа ашиглалтыг бол нэмэгдүүлээ явж байна л да. Энээс илүү онгоцнууд орж одоо онгоцныхоо тоог нэмэгдүүлсэн тохиолдолд бол бас тодорхой хэмжээний одоо хүндрэл эрсдэл юмнууд бол гарнаа. Тогтмол зардлаас эхлээд. Гэхдээ бид нар одоо түрүү ярьсан нөгөө парк шинжилгээ өрөөнд бол 2020 онд бол МИАТ компани бол ямар ч сан 7 онгоцтой болох. Тэр нь бол бүр гэрээ юмнууд нь бол хийгдсэн. Тэгэхээр МИАТ компани бол 20 оноос 7 онгоцтой болно гэж бас ойлгож байна. Тэгээд 2020 оноос хойш өөр компани орж ирэхэд асуудал байхгүй. Тэгээд ер нь бол бидний одоо төлөвлөгөө бид нар бол ерөнхийдөө бол тэрийг бол бас тооцож байгаа. 2020 он хүртэл бодлогын бичвэрээр байна гэдэг утгаараа 2020 оноос бол мэдээж задарна. Гадны компаниуд орж ирнэ. Тэр үед бол МИАТ компани бол тодорхой хэмжээнд бол өрсөлдөөнд бол бэлэн болсон байна гэж бид нар бол өөрсдөө тооцож байгаа. Онгоц хөрөхгүй гэдэг гэхдээ зундаа жишээлбэл нэг онгоцоо зуны туршид чехэд ажиллуулчих юм байна шүү дээ. Түрээслээд. Тэг ямар логик вэ? Энд онгоц хөрөхгүй байдаг. Онгоцоо өгсөн байдаг. Манай тэр одоо Чехид явж байгаа 6 дахь онгоц одоо зундаа энд байлаа гэхэд зөвхөн бид нар чартер нислэгэл хийх боломж байгаа. Яг бид нар 5 онгоцороо бол өөрийнхөө хуваарьт нислэгийг бол боломжит хамгийн дээд түвшинд нь хийж чадж байгаа 5 онгоцоор. Өөрөөр хэлбэл бид нар онгоцныхаа ашиглалтыг бол аюул сайн нэмэгдүүлж байна гэж бас хэлж байна. Өнөөдөр зүгээр дэлхийд дээр бол одоо юу гэдгийг одоо Boeing 737 онгоцны одоо жилийн дундаж ашиглалтыг юм бол нэг 2800 цаг байхад бол манай онгоцнуудын ашиглалт бол нэг 3000 руу бол төгссөн. Өөрөөр хэлбэл жилийн дунджаас бол илүү гараа явцсан. Манай том 767-гийн ашиглалт бол нэг 3550 орчим цагтай байх хэрэгтэй багт манайх бол нэг 3200 ер нь бол дундаж руу төгсөж байгаа. Их мэтлэнгээр манай онгоцны ашиглалтууд бол бас тийм муу бол биш. Тэгвэл тэр зундаа бол тэр таны хэлсэн тэр одоо нэг онгоц Чех явсан ч гэсэн манайх 5 онгоцоор бол зуны нислэгүүдээ бол яг одоо бүр хамгийн максимум давтамжаар нь бол хийж чадчих байгаа. Ганцхан энэ дээр нэмэгдээд бид нар магадгүй одоо захиалах нислэгүүдийг л хийх боломж бол гарч болох байх. Төрөүний тэр шатхуун үйл ажиллагааны зардлын 3/1 байдаг тийм онгоцны баг. Тэгээд тэр шатхууных нь үнэ нь олон улсынхаас 2 дахин илүү үнэтэй байгаа нь ямар учиртай юм? Тийм шатхууны үнэ бол яг 2 дахин ч илүү биш л дээ. Яг МИАТ компани зүгээр одоо шууд зардал буюу одоо шууд зардалд эзэлж байгаа шатхууны хувь бол 35%, нийт зардалд эзэлж байгаа шатхууны хувь бол 23-аас 24% баг яг өнөөдөр.
Тэгээ зүгээр дэлхийн дундаж одоо үнэтэй ингээ харьцуулаад ингээ үзэх юм бол манай шатхууны үн бол одоо дөрөв бас Мөнхнасан дарга хэлсэн 20-25% өндөр. Энэ бол ер нь бол одоо бусад одоо ингээ зах зээлтэй харьцуулахад бол маш өндөр одоо үнэлтэй. Манайх бол одоо ингээ түрүүн бас хэлсэн онгоцныхоо ингээ ашиглалтыг нэмэгдүүлснээр бол нэгж цагийн тогтмол зардлаа бол буулгаж чадсан баг. Нэг цагийн зардлаа бол бид нар даашаа 550-600 орчим доллараар буулгасан. Энэ хэрээрээ бол бид нар бас тарифа буулгах боломж бүрдсэн ч гэсэн саяхнаас бол бас ер нь бол шатхууны үн бол огцом нэмэгдээд өнгөрсөн 17 оны сүүлээр бид нар одоо шинэ одоо Улаанбаатарт далавчандаа нэг 650 орчим доллараар авдаг байсан шатхуу маань бол одоо 1000 гараа явчихлаа. Тэгэхээр нөгөө бидний одоо ажиллаад нэгж одоо цагийнхаа зардлыг буулгасан одоо үр ашиг маань нөгөө шатхуундаа ингээ явчихж байгаа байхгүй. Яагаад өрсөлдөгч бий болдгоо юм бол? За тэрэн дээр бол яг МИАТ компанийн зүгээс бол хэрэглэгч гэдэг утгаараа бол өрсөлдөөнийг бол аль болох бий болохоор бол ажиллаж байгаа. Гэхдээ яг энэ дээр бол одоо юу гэдэг хоёр дахь чих үүсвэр гэдэг юм уу? Энэ дээр бол бас Мөнхнасан дараа бас илүү тайлбар өгөх байхаа л гэж бодож байна. Тийм манай шатхуу нэрээ яагаад тийм өндөр үүдтэй байгаа. Тэгэхээр Монгол улс шатхууны нийт хэрэглээг үндсэндээ 90 гаруй хувь нь бол Оросын холбооны улсаас шууд хамааралтай байгаа. За яг агаарын хөлгийн шатхууны хувьд гэх юм бол дэлхийд 2 стандартын агаарын хөлгийн шатхуу хэрэгжилж байна. ЗТХЯ-1, ТЭС-1 гэсэн. За Оросын холбооны улсын хувьд бол ТЭС-1 агаарын хөлгийн шатхууныг нийлүүлдэг. За орж ирж байгаа одоо бомбт маань бол алтан мулгийн бомбтоор үндсэндээ орж ирж байна. Урд талаас орж ирвэл одоо Аз руугаа бусад одоо Азийн чиглэлийн улсуудаас орж ирэх нь бол ЗТХЯ-1 төрлийн агаарын хөлөг шатхуун байдаг. Тэгэхээр урдаас оруулж ирэхээр нэгдүгээрт бол одоо тээврийн зардал өндөр гарна. Хоёрдугаарт нөгөө төмөр замын царгийн ялгаанаас болоод ачжуулах байгууламжийн бас асуудал байдаг. За мөн хятад улсын хувьд бол дотооддоо агаарын хөлгийн шатхууны одоо бас хэрэгцээ өндөр. Манайх руу төдийлөн бас импортлоод байх, экспортлоод байх юм боломж хомс. Энэ шалтгаануудаас болоод манайх бол хэцэнгүү одоо нэгдлийн хаалгатай өндөр байдаг. Тэгээд хидчнээ нийлүүлэгч байдгийг. Тэр нийлүүлэгчтэй хэд байдгийг бол өрсөлдөөн байд юм уу? За мэдээж агаарын хөлгийн шатхууныг импортлох эрх нь бол хэд хэдэн компанид байна. Манай улсын. За энэ дээр бол МИАТ компани нийлтээ сонгон шалгаруулалт зарладаг. Ялангуяа одоо сүүлийн үед бол хэд хэдэн багц сулгаж аль болох одоо энэ нэг их усраас хамааралтай байлгахгүй байх энэ төлөг бол барьдаг. За үзэгчдээс асуулт авахаас өмнө та бүхнээс өөр нэг асуулт нь Туркийн авиа компани Бишкекээр байрт нисдэг. Та нар яахч Бишкек тэр ингээ 2 цаг болгоод байгаа юм бэ? Бууд сууж хүлээсээр байтал тийм. Тэгэхээр танайх руу бид нар том онгоц нисэг яа. Тэг том онгоц нисэхэд танайх зөвшөөрлөө өгдөг юм аа. Манай энэ нисэж байгаа жижиг онгоцоор бид замдаа буухаас шаарга байдг юм аа. Тэгээд одоо тэрний төлөөлөгч болгон ирээд л манайхантай энийг манайх нисдэг ирэх өгөөч өдөр болгон нисъя гэд. Европоос тэр ч одоо дэлхийн 10 дахь том авиа компани юм биш. Тэгээд Европоос Стамбулаар дамжиж ирэхээр харьцангуйгаар тэгээд өрсөлдөх шалгууртай өдөр болгон буух юм боломжтой байгаа. Монголчууд зөвшөөрлөхгүй байна гэдэг. Энэ ямар учиртай. За тэгэхээр Турк улстай Монгол улс агаарын хэлтсийн хэлтсээр байгуулсан. За энэ хэлтсээр дээр бол бид 7 хоногт нэг талаасаа 500 зорчигчийн юм багтаамжтай. За энэ 500 зорчигчийг бол одоо нислэг үлдэж байгаа Turkish Airlines компани 5 удаа 7 хоногт 5 удаа нислэг үлдсэн ч болно. 1 удаа нислэг үлдсэн ч болно. Энэ бол 500 зорчигчийнхоо объемонд таарах хэрэгтэй. За өнөөдөр бидний яриад байгаа энэ 3 нислэг гэдэг бол тухайн одоо 160 хүний судалтай онгоцоор 3 удаа 7 хоногт нисэж байна. Хэрэг 250 хүний судалтай онгоц байх юм бол 2 удаа нисэх. Тэр дундаа шууд нисэх боломж нь бол нэлээд журам тийм. Тэд нар энийг засгийн газар хоорондынхоо хэлэлцээрийг өөр болгоё. Том болгож өгөөч. Бид тийм бол Монголын хэрэглэгчдэд илүү хямдхан болно штэ гэж яриад байна штэ. Тэр чинь сайднаар нэрээд Монголын сайднаартай уулзах юм. Хэвлэл мэдээллийн хэрэгслээр тэгээ гараад ах юм. Тэгэхээр болохоор Turkish Airlines орж ирэх юм бол манай Европын нисгч юм бол алдагдaltaй болно. Тэр хүмүүс Москвагаар биш урдуур зайрт нисээд ирэх юм аа гэж одоо ийм мэдээлэл гаргасан байсан. Тэгэхээр энэ дээр ийм байна. 7 хоногт 2 удаа нисэх, шууд нисэх хэрэгүүд нь бол нээлттэй байгаа. Нэг хоёрдугаарт бид агаарын тээврийн зах зээлийг мэдээж Европын чиглэлийн зах зээлийг
статистикаар харуулж болж байна. 2012 онд Turkish Airlines-ыг нисч эхлэх үед бол үндсэндээ 120 гаруй мянган зорчигч урсгал байсан. За одоо 6 дахь жилтэйгээ золгож байна. 17 оны байдлаар 131 мянган зорчигч урсгал байна. Тэгэхээр бид агаарын тээврийн либералчлал, ялангуяа энэ агаарын тээврийн зах зээлийг тэлийгээд ярихаар нөгөө дагдаг аялал жуулчлалын урсгал маань тийм үү нэмэгдэх. Энэ утгаараа нөгөө зах зээл маань томрох ёстой. Тэгээд ирэх юм бол бид энэ объем хоёр улсын хоорондох томруулахын тулд олоодаа нисгэх юм биш үү? Гэтэл Turkish Airlines орж ирээгүй байхад 120 мянга байсан. Орж ирээ 5 жил болж байна. 130 мянга болж байгаа байхгүй. Үндсэндээ бол энэ зах зээл маань өөрөө багтаамж нь төдийлөн томрохгүй байна. Бид одоо 2 дахь 3 дахь агаарын тээврийн компаниг оруулж ирж байна шүү дээ. МИАТ, Airflot 3 дахь чинь. Turkish Airlines орж ирэхээс өмнө энэ 120 мянган зорчигчийг МИАТ компани, Airflot компани ойролцоогоор 50-49-оор тээвэрлдэг байсан. Turkish Airlines орж ирснээр энэ байсан зах зээл маань 3 багдаал өнөөдрийг хүрсэн. Бидний хүсэж байгаа зүйл бол хэрв агаарын тээвэрлэгч нэмэхээр бол энэ зах зээл маань томрох ёстой. Дагс нь нөгөө зорчигчдад аялал жуулчлал маань нэмэгдэх ёстой. Томроход. Тэгэхээр бидний өнгөрсөн хугацааны статистик харуулдаг гэж байна. Энэ зах зээл бол одоогийн байдлаар тийм одоо огцом тэлэх томрох ийм хандлага алга байна гэж харж байгаа. За тэгэхээр одоо манай хоёр талын ярилцлага дотор та бүхэн Монголын агаарын тээврийн зарим дүр төрхийг арай тод сонслоо. Бодлогоо Монгол улсад шинэ онгоцны буудал хүсэн хүлээс онгоцны буудал нэгдэх гэж байгаа. Хэрвээ одоо амлснараа явах юм бол энэ оны 11 сард ашиглалтанд орно. Гэхдээ яг амлснараа явсан бол нодин ашиглалтанд орчих байсан. Тэрийг хүртэл замаа хийж чадахгүй одоо хүртэл яваад байгаа. Тэгээд энэ шинэ онгоцны буудал бол одоогийн буян тухайгийнхаа онгоцны буудлаас хүчин чадлаараа 2 дахин том. Тэгээд энийг одоо бүрэн дүүрэн ашиглахын тулд бид нар маш одоо байгаагаас 2 дахин илүү нисэх, одоо байгаагаас 2 дахин илүү хүн авах боломж гарч ирж байна. Гэхдээ одоо таны хэлснээр тийм урсгал байхгүй байна гэж ярьж байна. За өнөөдөр манай агаарын тээврийн байдал юм байна. Төрийн бодлого юм байна. Манай ганц үндэсний одоо тугийг нисгэж байгаа манай МИАТ компани өнөөдрийн байдлыг үндэс захирал ярьлаа. Тэгэхээр та бүхэнд одоо тодруулах, асуух тийм манай юу байна үзэгчд. За. Сайн байна уу? Няцаагч талаас асуух гэсэн. МИАТ компани 50 тэрбумын алдагдaltaй ажиллаж байгаад одоо 50 тэрбумын нэмэлт орлоготой ажиллаж байгаа гэдэг хэлээ л дээ. Үнэхээр ашигтай ажиллаж байгаа юм байна. Үнэн их байна. Үнэн өндөр байна гэж ярьсан. Үнэн өндөр биш юм байна. За тийм бол яагаад одоо та нар өрсөлдөөнөөс айгаад 2020 он хүртэл өрсөлдөж чадахгүй бид нар өрсөлдмөөргүй байна гэд монополын та нар одоо бүх одоо зорчигчдын 50-аас илүү хувийг авч штэ. Авч байгаа юм биш яагаад өөртөө та нар ингэж ашигтай ажиллаж өрсөлдөөнөөс айгаад байгаа. Та нар өрсөлдөх юм бол энэ дээр баг туршлагаараа ч юм уу те ямар нэг талаар илүү байж чадах юм шүү. За энэ дээр бол тайлбар бол аюу хэлбэрхэн л та. 2013 онд МИАТ компани шууд худалдаа авалтаар Боинг компаниас Боинг 767 гэдэг онгоцыг худалдаж авсан. 14 оноос яг одоо уг онгоцны төлбөрийг бол хийж эхэлсэн байж. Яг одоогийн байдлаар бол МИАТ компани бол улирал тутам энэ онгоцны төлбөрт бол маш том. За яг энэ тоог нь бол хэлээд хэрэггүй бах те. Ер нь бол маш том төлбөрийг бол төлдөг. 14 оноос төлөөд эхлэхдээ бол МИАТ компанид дээр бол энэ төлбөрийг ямар байдлаар төлөх вэ гэд одоо янз бүрийн дарга хэрэгэлдэг байсан. Бид нар засгийн газраас зээл авч ирсэн, хөгжлийн банкнаас зээл авч ирсэн. Яг одоо энэ үйл ажиллагаа ингээд нэмэгдээд ирснээрээ бол бид нар өөрийнхөө үйл ажиллагаанаас энэ төлбөрийг бол төлөө явж байгаа. Өөрөлдвөл тэр том ачааллыг бол яг одоо ингээд жигдлээд яг үйл ажиллагааныхаа ингээд орлогоос ингээд төлөөд яг ингээд явж байгаа байхгүй. Тэгээд ирэх нэг сараас бол түрүү хэлсэн ахад одоо манай одоо парк шинжилтээр бол шинэ онгоцнууд орж ирнэ. Өөрөлдвөл бид нар одоо онгоцоо одоо 1 гэдэг үнээр 1 төгрөгөөр түрээсэлдэг байсан бол тэр одоо шинээр орж ирж байгаа онгоц маань шин ер нь бол дараагийн генерашны онгоц гэдэг утгаараа бол мэдээж үнэтэй. Тэгэхээр 1 төгрөг маань бол 2 төгрөг 2.5 төгрөг болоод өсөж ирж байгаа. Тэгэхээр энэ том зардал гарч ирж байгаа учраас энэ том зардлаа бид нар даахын тулд хамгийн гол нь энэ бэлтгэл ажил чинь явж байгаа. Түүнээс өнөөдөр МИАТ компани ингээд ашигтай ажиллаа гэдэг олсон ашиг хамгийн гол нь
одоо шууд одоо юу гэдэг одоо тарифыг амжруулах гэдэг юм уу тийм байдлаар бол бас зарж болохгүй шүү дээ. Төрөөсөн бизнесийн байгууллага хамгийн гол нь ямар ажил төлөвлөж байгаа тэр ажлаа ингэж дааж явах хэрэгтэй гэсэн байдлаар бүх юмнууд бол явж байгаа. Түүнээс энэ дээр бол ямар нэгэн өрсөлдөөнөөс бол айгаад ингэж байгаа юм бол ерөөсөө байхгүй. Энэ бол өрсөлдөөн бол яг явах одоо ном дүрмийнхаа хүрээнд шударга явж байгаа л гэж ойлгож байна. Шинэ онгоц худалдаж авахад энэ мөнгийг ашиглана гэж ярьж байгаа юм уу? Шинэ онгоц худалдаж авах байсан 11 онд хийсэн ер нь бол банкт хийсэн хэлцээрээр бол Боинг компаниас бид 3 онгоц худалдаж авах гэрээ хийсэн. Тэгээ 13 онд бол эхнийхээ 767-г аваад 16 онд бид 2737 онгоцыг бол авах байсан. Тэгээ 14 оноос төлбөр төлөөд эхлэнгүүд үндсэндээ МИАТ компани бол шууд худалдаа авалтаар бол онгоц авах ямар ч боломжгүй байна гэдэг. За тэгээ 11 12 онд бол яг одоо Монгол улс эдийн засгийн өсөлт ямар байсныг бол та бүхэн мэдж байгаа. Тухайн үед бол бүх юмыг бол нэлээд өөдрөгөр бол харж ирсэн. Тэрний дараагаар 16 онд бид шууд худалдаж авах онгоцыг бол боломжгүй гэдэг утгаар нь бид Боинг компанитай үндсэндээ 2 жилийн гэрээ хэлцэл хийж агаад шууд худалдаж авах гэрээгээ бид төрөөс болгож өөрчилсөн байж байгаа. Тэгээд 20 он болгож хойшлуулаад 20 оноос энэ онгоцнууд орж ирнэ гэдэг. Бид 19 оны 1 сар 5 сард бол энэ 2 онгоц аавна. Дараагийн парк шинжилгээний онгоцнууд бол 19 оны 10 сар 20 оны 2 сард гэдэг ингээд 4 онгоц. Тэр нь түрээсийнх байх юм уу худалдаж авч байгаа юм уу? Ер нь авиакомпаниуд худалдаж авахаас илүү нэг мөсөн том өнгөснөөс тийм түрээсих хандлага байдгүй юу? Тийм түрээс төр бол яг нь ер нь бол зөвхөн үйл ажиллагааны түрээс, санхүүгийн түрээс гэл ингээл янз бүрийн хувилбарууд байдаг л та. МИАТ компани сонгож байгаа зүгээр түрээсийн үйл ажиллагаа бол дандаа үйл ажиллагааны түрээс. Үйл ажиллагааны түрээс гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр бид нар түрээсийн компанитай гэрээ байгуулад 10 жил юм уу 12 жил ашиглаад тухайн онгоцыг бид нар буцаагаад одоо өмчлөгч компанид нь буцааж өгөх. Санхүүгийн түрээс гэх юм бол одоо түрээсийн үн бол харьцангуй өндөр. Яагаад тэгэхээр бид нар 10 жил юм уу 12 жил бид нар түрээсийн төлбөр төлөөд тэр онгоц яг тэр одоо түрээсийн гэрээ дуусангууд МИАТ компани өмчлөлт ирэх ийм хоёр хувилбар байж. Яг одоо манайх 98 оноос ашиглаж байсан 310 онгоц бол яг санхүүгийн түрээс байсан. 98 онд бол бид нар яг өөрийн болгож аваад харамсалтай нь 10 онд бол онгоцоо гинтээс учраас тэр онгоцны шийдэл. За баярлалаа. За хинт асуулт байна. За асуулт. За нотлогч талаас асуух асуулт байгаа. За ямар асуулт гэхээр яг нотлогч Няцаагчрын хоёулыг нь хараад тахаар яг баримтлал нь хоёулаа хувьчлан гэж харж ин л да миний харж байгаа өнцгөөс. Няцаагч талаас болохоор яг нэг ялгаа нь одоо биш төлөвлөж байгаад хувьчилсан зүйтэй байна гэсэн баримталтай байгаа юм. Тэгвэл нотлогч талаас асуухад магадгүй Няцаагчийн одоо ингээд баримтлаад байгаа энэ баримтлаар либералчлал яг ямар эрсдэл байгаа вэ? Товчондоо нотлогч талаас яг одоо хувьчлал ийм л давуу тал. Магадгүй нөгөө бизнес цаг хугацаа гэдэг зүйл амар чухал байгаа даа шүү дээ. Тэгээ энийхээ яг чухал зүйлийг илүү тодтогч игнүүлэх асуулт байна л да. За тэгэхээр нөгөө МИАТ компани хувьчлалын асуудал руу дахиад эргэж орох гэж байгаа шиг байна. Тэгэхээр хувьчлал гэдэг юмыг бид өнөөдрийн тухайд зам тээврийн хөгжлийн яамнаас бол бодлогын чиглэл гаргаж байгаа. За энэ асуудлыг өнөөдөр маргааш шийдчихгүй. Шийдвэр гараагүй. Холбогдох байгууллагууд, засгийн газар их хурлаар шийдвэр гарна. Энэ бол одоо өнөөдөр шууд шийдэх гэж байгаа асуудал биш. Либералчлахын хувьд либералчлалд ороход тийм үү одоо энэ үндэсний агаарын тээвэрлэгч маань өрсөлдөх чадвартай байх хэрэгтэй гэж. Өрсөлдөх чадвар нь юунд вэ гэхээр бид бусад агаарын тээврийн компаниудтай нэг шугамд оруулах гэж байна. Нэг одоо уралдаанд оруулах гэж. Тэгэхээр бид өнөөдөр байгаа одоо хүчин чадал, боловсон хүчний бодлого, парк тийм үү хичнээн онгоцтой, хичнээн чиглэлтэй байлээ. Энэ бүх юма нөгөө өрсөлдөх гэж байгаа агаарын тээврийн компаниудтайгаа бид хүссүүсээгүй харьцуулна, тодорхой хэмжээний одоо бизнесийн шийдэл гаргах болно. Тийм учраас энэ дээр бол МИАТ компанийнхаа энэ үйл ажиллагааг бол бид тодорхой хэмжээнд сайжруулах шаардлага байна л гэж харж байгаа. Тэгэхээр энэ талд болохоор үйл ажиллагаа сайн явж байгаа. Энэ талд болохоор сайжруулах шаардлагатай байгаа. Өрсөлдөөнд бэлдэх ёстой гэсэн ийм баримтлууд явж шүү дээ. За өөр ямар асуулт байна? Мөнхнасан даргаас асуух гэсэн юм аа. Тэгээд одоо болохоор либералчлахаар яригдж байгаа гэж юм л та. Тэгээд тэрийг одоо л ухаарж байгаа юм шиг 16 онд болохоор Казахстаны Air Astana гэдэг үнд хоёр засгийн газраас зөвшөөрлөгдсөн одоо нислэг үйлдвэр болсон гэдэг зарлагдаад өөрсдөө вебсайтаар нь хүртэл плетэ зараад эхэлсэн байсан. Тэгснээр ямар нэг учир шалтгаангүй болсноо гинт 6 сар гарсан чинь тэрийг болиулсан гэдэг тэр асуудал дээр дэлгэнгүй мэдээлэл өгч. За Air Astana компанийн хувьд бол Монгол улс Казахстан улсын хоорондын агаарын хэлтсийн хэлтсээр 7 хоногт 1000 зорчигчийн багтаамжтайгаар хэлтсээр байгуулагдсан. За 16 онд бол тухайн одоо Air Astana компани Казахстаны талаас Астана Улаанбаатар чиглэлд томилогдсон. Энэ томилгоо одоо нөгөө гадаад явдлын ямар дамжаад манай талд ирсэн.
Аристана компани нислэг үйлдэхээс өмнө Монгол улсын хууль, иргэн засгийн дүрмийн дагуу иргэн засгийн ерөнхий газарт хандаж агаарын тээвэрлэгчийн гэрчлэгээ авах ёстой. Энэ агаарын тээврийн гэрчлэгийг иргэн засгийн ерөнхий газар Ариста компани одоо үйл ажиллагааг шалгаад аюулгүй байдал одоо бүх процедурыг шалгаад гэрчлэгээ өгсөний дараа иргэн засгийн ерөнхий газарт одоо нислэг үйлдэх зөвшөөрлөө авна. Дээрээс нь одоо тарифа танилцуулна. Чингис хааны нислэг буудлаас нислэгийнхаа хуваарийг авах хэрэгтэй. Ингэж нислэг үйлдэх ёстой байсан. Харамсалтай нь Аристана компанийн хувьд бол нэгдүгээр иргэн засгийн ерөнхий газараас тэр тухайн агаарын тээврийн гэрчлэгийг аваагүй, за слотоо аваагүй байсан. Тэгсэн мөртлөө борлуулалт хийсэн байсан учраас энэ нислэгүүдийг үйлдэх боломжгүй болсон. Энэ нь бол ямар нэгэн байдлаар одоо манай талаас зогсоолсон хязгаарсан зүйл байхгүй. Билетээ зарцсан байсан хүмүүс Монгол руу ирэх гээд ирж чадаагүй гэдэг хондлол 2 жилийн өмнө гарсан. За өөр ямар асуулт байна? За. Эхлээд либералчлахын төлтөлгөөрөө нөгөө нотлогч талаас асуулт байна. За эхлээд либералчлахын төлтөлгөөрөө тодорхой 3 төрлийн хязгаарлалт байгаа гэж ярьсан тийм. Тэгээ тухайн хязгаарлалтуудыг яг ямар хязгаарлалтуудыг жишээлбэл үгүй болох өөрчлөлт оруулснараа яг энэ өрсөлдөөнд жишээлбэл ийм давуу талуудыг авчих боломжтой гэсэн яг ингээд жишээнүүд байвал. За агаарын хэлтсийн хэлтсээрийнхээ хүрээнд агаарын тээвэрлэгчийн тоог заах ёстой. Энэ юу гэхээр одоо хоёр улс хоорондоо хичнээн агаарын тээврийн компани хоорондоо нислэг үйлдэх юм бэ. Манай талаас нэг, танаа талаас нэг юм уу хоёр юм уу. За хоёрдугаарт 7 хоногт хэдэн удаагийн давтамжтай нислэг үйлдэх юм бэ. Манайхаа 5, танаах 3 байх юм уу. Эсвэл бол ер нь бол эргэдэг ийм зарчим дээр явах хэрэгтэй. Гуравдугаарт энэ 5 нислэгээрээ хичнээн зорчигчийн багц хамжийг тодорхойлох хэрэгтэй. Ингээд энэ 3 хязгаарлалтыг бол хоорондоо харилцсан тохиролцсон. За үндсэн агаарын хэлтсийн хэлтсээрийн зарчим бол одоо олон улс хоорондоо агаарын хэлтсийн хэлтсээр байгуулж байгаа. Эрхтэг ш байх хэрэгтэй. Хөгжингүү байна уу, буураа байна уу, том байна уу, жижиг байна уу хамаахгүй. Үндсэн зарчим нь бол ийм байх хэрэгтэй. Энэ хүрээнд бид нар хэлтсээрийг хийх хэрэгтэй. За одоо Няцаагч талаас болохоор ерөнхийдөө тодорхой хязгаарлалтууд байх хэрэгтэй гэдэг. Одоо энэ хязгаарлалт нь дараа одоо жишээлбэл бэлэн байдалд орсон тэг өрсөлдөөнд бэлэн болсны дараа тодорхой бэлтгэх ажил явж дууссаны дараагаар хязгаарлалтуудыг цуцлах ёстой бол тухайн одоо цуцлах ёстой одоо ингэ байх ёстой тухайн хязгаарлалтууд бол ямар учраас яагаад хэрэгтэй байгаа талаар энэ бол яг л одоо тэр нөгөө 2020 он хүртэлх баримтлал явж байгаа бодлогын бичиг баримталтай. Энэгээр бол яг одоо бодлогын бичиг баримтаар бол жишээлх юм бол Улаанбаатар, Сэдэв, Улаанбаатар, Бээжингийн чиглэлд одоо МИАТ компаниснэ гэдэг ингээ бодлогоор бол оруулаад өгсөн байж байгаа. Энийг бол хязгаарлалт гэж ярьж байгаа. Ер нь бол зүгээр ингээ либералчлалтай холбоотой ингээ хараад тахт бол ямар ч улс либералчлал хийсэн маш сайн бэлтгэлээ хангадаг. Зүгээр нэг жишээхэд одоо Европын холбооны улсууд. Европын холбоо бол эхлээд нэг зах зээл гэж үүсгээд дараа нь тэр либералчлал гэдэг юм ол хийсэн байж байгаа. Тэгэхээр Европын холбооны одоо юу гэдэг Европын улс орнуудын бол ихэнх одоо агаарын тээврийн компаниуд бол дандаа төрийн өмчт компани. Либералчлал хийхдээ бол дандаа төрийн өмчт компаниудаа бол татаад зүг замаар олон улсын өрсөлдөөнд бол дэмжиж ирсэн байж байгаа. Тэгэхээр энэ болгоныг бол хамгийн гол нь бид нар бол бас эргэж бас харах хэрэгтэй болов. Нэгэнт өнөөдөр одоо Монгол улс газар зүйн байршлаар ямар байгаа вэ? Өнөөдөр агаарын тээврийн салбар зайлшгүй байх ёстой үг бол мэдээж байх ёстой гэж бид нар ойлгож. Тэр утгаар нь бол бэлтгэл гэж байгаа. Бэлтгэл ажлууд бол МИАТ компанийн хувьд бол үндсэндээ ингээ явагдаад одоо энэ бол нэг 70-80% гэж хэлж болно. Одоо бол биднэрт бол үндсэндээ 20 оны бодлогын бичиг баримт дуустал бол нэг жил хагасны хугацаа байна шүү дээ. Энэ хугацаанд бол хамгийн гол нь бид нар амжаад парк шинжилгээ хийчих нь парк шинжилгээхэн одоо тэр нэмэлт зардлыг бол үйл ажиллагаандаа ингээд уусгаад ингээ оруулах чадах юм бол үндсэндээ бол бэлэн байна л гэж үзэж болно. Дараа нь бол ахаад тэр төлөвлөгөөгөр бол бид нар бас нислэгийнхаа чиглэлүүдийг нэмж байгаа. Түрүүн тэр ярьсан нөгөө Катай Пасифик Гонконг дээр бол бид нарыг код хувааж эзэмшиж байгаа. Тэгвэл бид нар Европ дээр хамгийн гол нь бас тийм партнер авиа компаниудтай болох хэвээр. Дараагийн бас нэг гол чухал ажил гэх юм бол бид нар орон нутгтай бол бид нар хамтрагч компаниуд болох хэвээр. Өөрөөр хэлбэл одоо байгаа бид нар Аэро Монгол хүнүү бизнес компаниудтай бол хамтрах зайлшгүй шаардлага бол байна гэж үзэж байгаа. Энэ бол бидний бас нэг том бэлтгэл ажил. Ямар утгаар нь хэлж байгаа юм бэ гэхээр одоо чинь тухайлах юм бол одоо Турк шүү дээ. Туркиш одоо өнөөдөр Стамбулаас Бишкек, Улаанбаатар гэдээ ирж байна. Тэгвэл бид нар Берлин, Москва, Улаанбаатар, Улаанбаатараас ховд гэсэн бид нар билетийг зарж чадах юм бол хамгийн гол нь ховд руу ирж байгаа жуулчныг МИАТ компани өөрийнхөө орон нутгийн тэр одоо тээвэрлэгч оюун хвшлийн компанитайгаа хамтраад авах давуу тал үүсэж байна л гэж харж байгаа. Энэ болгоныг бол бид нар бэлтгэл ажил гэж харж байгаа. За, өөр юм асуулт байна. За.
Нотлогч болон Няцаагч талаас хоёулангаас нь асуулт асуусан. Яг төрийн зүгээс одоо та нарын байр суурь дээр шүү дээ. Төрийн зүгээс яг ямар арга хэмжээ авах зүгээр вэ? Одоо хууль зүйн эрх зүйн хувьч төр тэгээд гүйцэтгэх эрх мэдлийн хувьч төр. Одоо либералчлалд шилжчихэд үү? Либералчл одоо МИАТ компанийн хувьд уу эсвэл бол бид агаарын тээврийн салбараар либералчлахад ямар арга хэмжээ? Агаарын тээврийн либерал. За ойлголоо асуултыг. Тэгэхээр нэгдүгээрт бид бол эрх зүйн шинжилгээ хийх ёстой. Эрх зүйн шинжилгээг бол бид нар иргэн нисхийн тухай Монгол улсын хууль, за төрөөс иргэн нисхийн салбарт баримтлах 20 он хүртэл баримтлах бодлогын бичиг баримт гэдэг одоо бичиг баримтуудаар өөрчлөлт оруулна. За хоёрдугаарт бид энэ агаар харилцааны хэлтсээрүүдээр дахин шинжлэх шаардлагууд бий. Бид нар одоо нислэг үлдэж байгаа агаар харилцааны хэлтсээрүүд дээр. За гуравдугаарт энэ либералчлал нөлөөлдөг бас хүчин зүйлүүд байна. Энэ дээр бол нисэх буудлын хүчин чадлууд. За энэ дотроо бол нөгөө нисэх буудлын нэвтрүүлэн өнгөрөх чадвар, за нисэх буудлын хураамжууд, за бусад нисэх буудлын одоо газрын үйлчлэг гэх мэтийн дагавар үйлчлэгээнүүд. За мөн төрөөс бол энэ виз хураамжийн асуудлууд байдаг. За манай улсын хувьд бол дээрээс нь нэмэгдэж байгаа нэг асуудал бол бид энэ шатхууны үн тарифын асуудлыг бол тодорхой хэмжээнд бодлогоор шийдвэрлэх ёстой. Одоо хоёр дахь чих үүсвэрийг бий болгох, дэлхийн зах зээлийн одоо үн тарифаар шатхуун хангамжийг нийлүүлэх энэ нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Тэгэхээр шинэ онгоцны буудлын ашиглалтанд орох гэж байна. Нэг хэсэг тэнд өөр онгоц болгон өөрийн нөгөө склад ангар гэж байдаг, хангар гэж байдаг тий. Тэрийг одоо МИАТ эхлээд байхгүй байх, төлөвлөөгүй байсан гэх тэр асуудал яаж шийдэгдсэн бэ? За шинэ эсэх буудалтай холбоотой бол мэдээж бас агаарын үйлгийн парк шинжилгээ хийж байгаараас томоохон хөрөнгө оруулалтын асуудал хэрэгтэй тий. За яг өнөөдөр ингээ МИАТ компани зүгээр ингээд жил болгоны хөрөнгө оруулалтыг харах юм бол 1.5-аас 2 тэрбум, 3 тэрбум гэсэн ийм тоон дээр л явж байгаа. А хэрвээ одоо тэр шинэ эсэх буудал дээр МИАТ компани өөрөө хөрөнгө оруулалт хийгээд катеринг, карго, за ангаар гэх юм бол бидний хөрөнгө оруулалт бол үндсэндээ 100 тэрбумаар хэрэгтэй. А тэгэхээр яагаад ч гэсэн бол өмнө одоо юу гэдэг үйл ажиллагаандаа ингээд 1.5, 2 тэрбумын хөрөнгө оруулалт хийжсэн компани үсрээд одоо 100 тэрбумын хөрөнгө оруулалт хийх ямар ч боломж байхгүй маа. Тэгээ энэ дээр бол бид нар ахаад ерөнхийдөө бол дэмжлэг бол хэрэгтэй байж байгаа. Дэмжлэг гэдэг нь яг ямар учиртай юм бэ гэхээр өнөөдөр одоо байгаа бид нар энэ одоо ашиглаж байгаа ангарыг бол өмнө одоо Азийн хөгжлийн банкны зээл тусламжаар баригдаад иргэний хэсэгт хариалагдаад бид нар иргэний хэсгээс түрээсэлдэг ус. Яг л энэ зарчмыг бид нар бол юу гэдэг одоо ангарыг бол зүгээр бариад өгөөч бид нар ашиглая гэж байгаа юм ш. Мэдээж бид нар ашиглаж байгаа түрээсийн төлбөр бүх юмнуудаа бол хийн. За ангарыг ямар учиртай юм бэ гэхээр энэ бол одоо манай иргэний хэсгийн багц дүрмээр тавигддаг шаардлага. Ангарт бол онгоц орох хэрэгтэй. Үндсэндээ одоо машины гаражтай адилхан. Яг зөв онгоцон дээр тавигддаг зөв онцлог шаардлага гэх юм бол тэр техник үйлчлэгийг бол ямар нэгэн тийм одоо хөндлөнгийн одоо нөлөөлгүйгээр хийх ёстой. Тэгжээж тэр онгоцны аюулгүй байдал хангагддаг юм а. Түүнээс тэр онгоцыг бол дулаан газар хадгалах гэж байгаа гэдгээс илүү хамгийн гол нь тэр онгоцны аюулгүй ажиллагааг хангах гэж байгаа. Тэгэхээр энэ бол зайлшгүй байх ёстой шаардлага юм аа л гэж л. Тэгэхээр энэ бол одоо энэ төрийн зардлыг нэмэгдүүлнэ гэсэн үг шүү дээ. Тэгээ энийг яаж шийдэж байгаа юм. Тэгээд МИАТ тэндээ өөрийн гараж байхгүйгээр одоо 11 сар гэхэд одоо барайгүй байгаа энэ бүхнийг яаж шийдэх, яаж онгоцны буудлыг нэгдэх юм болов. За тэгэхээр нэгэнт шинэ эсэх буудлын асуудал ярьсантай товчхон бас шинэ эсэх буудлын төслөө дурдъя. За хөшгийн хүндэтгэх олон улсын эсэх онгоцны шинэ буудлал бол Япон улсын засгийн газрын одоо хөнгөлөлтөө зээлээр 560 орчим сая доллар хөнгөлөлтөө зээлээр одоо урт хугацааны ийм санхүүжилтээр баригдж байгаа төсөл. За нэг томоохон онцлог гэвэл үндсэндээ бол одоо ногоон тал дээр бүх дид бүтцтэйгээ одоо бүх одоо барилга байгууламж нь шинээр баригдаж байгаа. Энүүгээрээ бол онцлог. Сүүлийн одоо 25-30 жил одоо Монгол улсад бас хэрэгжиж байгаагүй ийм томоохон төслүүд нэгэ. За шинэ эсэх буудал ашиглалтанд орсноор агаарын тээврийн салбарт ямар өөрчлөлт орох юм бэ гэх. Үндсэндээ одоо ашиглаж байгаа Чингис хааны эсэх буудлаас 3 дахин одоо хүчин чадал олон хүн авч өндөр. За зорчигчулаа авалтараа. За хөөрөх бух зурус уу одоо бид нар ярьдаг тийм онгоц газардаг энэ зурусны маань ашиглалт бол одоо байгаа Чингис хаанаас бол 23%-аар
одоо өндөрч байгаа. Яа бид бол одоо зөвхөн одоо нэг талаасаа буудаг, нэг тал руугаа хөрдөг, хөрөх бух зурвастай бол тэнд бол хоёр талын урсгалтай. Ингэснээр бид засвар зурвас ашиглалт маань сайжирна. За нислэгийн аюулгүй ажиллагаа сайжирна. Нөгөө цагаарын өндөрсөн нөхцлүүдээс болж нислэг одоо цуцалдаг, саатдаг энэ асуудлууд маань арилан ингээд зорчигчдын 5 тухайг хангасан ийм төсөл хэрэгжиж байгаа. За тэгэхээр төсөл маань өөрөө нэлээд одоо объемны томоохон төсөл учраас энэ дээр бол бид нар бэлтгэл ажиллагаа ялангуяа энэ шинэ нисэх буудлыг цоошин нисэх буудлыг цааш нь үйл ажиллагааг нь эхлүүлнэ гэдэг маань бол маш олон төрлийн одоо тест, шалгалтууд, за бэлтгэл ажлууд хэрэгтэй. Энэ дундаа бол бид нар олон улсын одоо иргэн нисхийн байгууллага, агаарын тээврийн байгууллагуудаас тавигдж байгаа шаардлагуудыг бид хангах ёстой. Бүх нөгөө аюулгүй ажиллагааны шаардлагуудыг хангах ёстой. За дээрэс нь үндэсний агаарын тээврийн компаниудынхаа бас үйл ажиллагааг тэнд ямар нэгэн одоо санхүүгийн болон үйл ажиллагааны хүндрэлгүйгээр нүүлгэн шилжих ёстой. Ийм нөхцөл байдлуудаас болоод бид тодорхой хэмжээнд одоо цаг хугацаа бол хойшилж байгаа. Тэгээ МИАТ-ийн ангарын барилга байгууламжийн хувьд өнгөрсөн төсөл хэрэгжиж байгаа хугацаанд бол агаарын тээврийн компаниуд маань өөрсдөө барьж байгуулах ийм үр хүлээж байсан. За харамсалтай нь одоо сүүлийн хэдэн жилийн улс орны эдийн засгийн нөхцөл байдлаас шалтгаалаад агаарын тээврийн компаниуд маань өөрсдөө бас барьж байгуулах боломжгүй болсон. За энэ нөхцөл байдал бид өнгөрсөн одоо жилээс эхлээд бид энэ зээлийн үлдэгдэл хөрөнгө гэдэг юм үүсэж байгаа. Энд бол тодорхой хэмжээнд бид нар хэмнэлт хийсэн байна. Энэ хэмнэлт хийсэн үлдэгдэл хөрөнгийг одоо бид хамгийн одоо хэрэгцээ шаардлагатай байгаа объектэд зарцуулъя гэдэг ийм шийдлийг гаргаад агаарын тээврийн компаниудаа тодорхой хугацаанд ашиглуулах 2 том онгоц багтах энэ ангарын барьж байгууламжийг барьж эхэлж байна. Тэгэхээр онгоцны буудлын дээр нэг чухал юм нь одоо хин менежмент хийж авч явах вэ? Японуудын хөрөнгөөр барьсан тэдний технологи орсон. Одоо японочууд менежментэд нь оролцоод ингээд энэ байдал одоо эцэслэн тохирсон уу? Хин энэ онгоцны буудлыг ирэх 30 жил авч явах юм. Тэгээ тэр компани чинь энэ том зээлийг төлөх юм уу, үгүй юм уу энэ тухай. За тэгэхээр шинэ нисэх буудлын менежментийг хэрэгжүүлэх асуудал дээр бид бас тодорхой нэлээдгүй хугацаанд судалсан. За хоёр ч одоо хөндлөнгийн судалгааны байгууллагуудаар судлуулсан. За энэ дотроо бид одоо өнгөрсөн байгаа түүхшгээ төр энэ менежментийг хийгээ явах уу, төр хувийн хвшил хамтрах уу, 100% одоо хувьдах уу гэдэг ийм одоо вариантуудаас бид өнөөдөр энэ хөлбөрийг сонгосон. За энэ дотроо бол 15 оноос бол Японы талаас бид нэгэнт энэ нисэх буудлыг барьж байгуулсан. Цаашдынх нь одоо үйл ажиллагааг тодорхой хэмжээнд хугацаанд ингээд жигдрүүлээд одоо энэ Японы туршлага ноу-хауг нэвтрүүлээд ингээд Монголын талд шилжүүлж одоо хүсэлтэй байна гэдэг хүсэлтэй тавьсны үндсэн дээрээс Японы тал 51%, Монголын тал 49% одоо хувийг менежментийн шүү. Үйл ажиллагааны менежментийн энэ хувийг одоо хамтарч ашиглая гэдэг юм. Монголын талынх нь хуулийн этгээд нь хэм байх юм. За Монголын талын хуулийн этгээдийг бид нар одоогийн төлөвлөж байгаагаар бол бид Чингис хаан нисэх буудлаас тусгаарласан одоо менежмент компани Монголын талд байна. Японы талаас бол 4 компани нийсэн консорциум. Ингээд ойлголоо. Тэгэхээр шинэ онгоцны буудлын дээр шаардлагатай байгаа ангарыг тэгээд тэр зээлээс барьж ингээд МИАТ тийш нүүхэд бэлэн болох юм байна, тийм ээ. За бид нар энэ цаг хугацаа нэлээд өгөж байна. Бараг дуусч байна. Тэгэхээр хэрвээ та хоёр хааш яг тодорхой нэг яг энэ либералчлах тал дээр хэлэх үг байна уу? Зээл либералчлахыг. Тэгэхээр бид либералчл гэдгийг одоо гинт өнөөдөр яриаг үүдгийг би түрүүн хэлсэн. За бид тодорхой хэмжээнийхээ зах зээлийг либералчлах, ялангуяа одоо либералчлалыг түргэтгэх юм зайлшгүй шаардлага байна. Энд бид өнөөдөр засгийн газар, зам тээврийн хөгжлийн яам буюу одоо төрийн байгууллагын бодлого гаргаж байгаа. Энэ бодлогыг төрийн одоо харьяа бусад хэрэгжүүлэх газрууд байна хэрэгжүүлээд явах ёстой. За либералчлнаа гэж хэлж байна тийм ээ. Тийм, либералчлнаа. За иргэний засгийн салбарыг бол одоо МИАТ компаниуд ер нь бол энэ салбарт ажиллаж байгаа бүх хүмүүс бол зайлшгүй Монгол улсад байх ёстой салбар гэж харж байгаа. Зөвхөн 2000 оны ихээр бол одоо жишээ нь 2000 оны их хүртэл бол МИАТ компани чинь одоо 21 аймаг 100 гаруй сумд нислэгтэй байсан шүү дээ. 2000 оны ихээр бол жишээ нь одоо МИАТ-ийн одоо явж байгаа орон нутгийн нислэгүүд зогсоод хувийн хвшил шилжсэн. Энийг бол бид нар бол орон нутгтээс агаарын тээврийн либералчлаа гэж харж байгаа. Тэгвэл яг тухайн үед одоо 21 аймаг 100 гаруй сумд нисчээсэн бол өнөөдөр хэдэн
эслэг хийж байгаа юм бэ. Тэгэхээр яг энэ либералчлал яг өнөөдөр яг үр дүнгээ яг ард түмэнд өгсөн байна гэдгийг бол нэгдүгээрт нь бол харах хэрэгтэй болов. Зүгээр энэ дээр бол хамгийн гол нь одоо бэлтгэл ажилтай тухайн үед одоо бэлтгэл зөв хангагдсан байсан юм уу гэдэг дээр бол харах хэрэгтэй хаа гэж бодож байна. Дараа нь МИАТ компани бол өнөөдөр одоо Кореан арч гэдэг юм уу, Туркч гэдэг юм уу энэ компаниудтай харьцуулахад бол үндэсний тээвэрлэгч гэдэг утгаараа бол нийгмийн хариуцлага бол бид нар биелүүлээ явж байгаа. Энийгээ бид нар ямар үзүүлэлтээр хэлэх вэ гэхээр одоо зөвхөн МИАТ-ийн онгоцоор бол өнөөдөр одоо хэвтрийн өвчтөн тээвэрлэхэд бол МИАТ л тээвэрлэдэг. Өндөр насны тариф гэх юм бол зөвхөн МИАТ компаниас л авч болно. Оюутны тариф гэх юм бол бас л МИАТ компаниас л авч болно. Гэх мэтлэнгээр зөвхөн МИАТ компани бол өнөөдөр бол зөвхөн одоо салбар биш ер нь бол зөвхөн улс орондоо бол хэрэгтэй үйл ажиллагаа явуулж байгаа л гэж бид нар ойлгох. Тэгэхээр либералчлах бодлогын 2020 он хүртэл яг энэ чигээрээ одоогийн шиг явъя. Тэгээд либералчлал яг гэж байгаа юм байна тийм. Бид нар бол ямар ч зүйл юм саналтай. За хүндүдэгч одоо либералчлал явагдахаар МИАТ компани дампуурах гэдэг байна гэдэг ийм ойлголт яригдаад байна. Энэ бол ордос тийм биш шүү. Мэдээж одоо төрийнхөө одоо үндэсний агаарын тээвэрлэгчийг дампууруулахын төлөө бодлого явуулахгүй. Тэгэхээр энэ дээр бол либералчлалыг бид зохих төвшөнд нь явуулах юм. За баярлалаа. За хүндүдэгчтэй бид нар энэ агаарын тээврийг либералчлах тухай чухал асуудлаар ийм өргөн хүрээтэй ярилцлага боллоо. Мэдээж энийг одоо бүгдээрингийн бид хамарч чадахгүй. Гэхдээ либералчлал гэж байна. Ганцхан цаг хугацаагаа бол одоо биш. 2020 оны энэ бодлого эцэслээд 2020 оноос хойш либералчлах ийм ойлголт, ийм одоо хүсэл эрмэлзэл, ийм бэлтгэл явагдаж байна гэж ойлголоо. За ингээд манай энэ мэтгэлцээнд оролцож агаарын тээврийг либералчлах тухай үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлсэн мэрэгжлийн хүмүүст та хоёрт Мөнхнасан даргад, Н.Ганболд даргад талархаж байна. Тэгээ манай нэвтрүүлэгт оролцсон та бүхэнд бас баярлалаа. Хүнд үзэгчд та бүхэндээ их баярлалаа. Дараа уулзлаа баяртай. Баярлалаа.